Дитер Хойслер, Бруно Грönингийн анд нөхдийн хүрээллийн ахлагч. Анд нөхдийн хүрээлэлд байх нь ямар нэгэн шашинд эсвэл гишүүнчлэлд харьяалагддаггүй. Гишүүн болох шаардлагагүй. Юунд ч төлбөр төлөх хэрэггүй. Та энд анд нөхдийн хүрээлэлд хүлээн авч байгаа бүхэн бараг үнэ төлбөргүй юм. Хорват улс Загреб хотод болсон бага хурал дээр Дитер Хойслертэй хийсэн ярилцлага 2019 оны 12 дугаар сар 3 дугаар хэсэг. Bruno Gröning hat den Menschen eine Möglichkeit gegeben, mit Gott wieder in Verbindung zu treten. Und das Бруно Грönинг хүмүүст Бурхантай дахин холбогдох боломжийг олгосон. Erzählen, Харин энэ бол хүмүүсийн мэдээлж хэлж байгаа тэр зүйл юм. Dass sie jetzt das, was sie in ihrer Олон хүмүүс одоо тэдний Бурханд итгэх итгэл амьд боллоо. Gelernt haben, dass sie das jetzt erst richtig Тэд нар дөнгөж сая өөрсдийн сүм хийд эсвэл хаа нэгтээ суралцсан тэр зүйлээ бүрэн ойлгодог болсон гэж хэлдэг. Und Bruno Gröning zeigt uns einen Weg auf, Рим рүү хөтөлдөг олон зам бий. Мөн энэ дэлхий дээр олон зүйл, олон боломжууд байгаа. Харин Бруно Грönинг бидэнд Бурхан руу хөтөлдөг замыг зааж өгдөг. Энэ зам мөрт та нар хэр зэрэг хол явах нь мэдээж та нарын хүн нэг бүрээс шалтгаалдаг. Харин надад сонирхолтой туршлага байна. Энэтхэгт би нэгэн ахмад насны их мэргэн ухаантай хүнтэй уулзсан юм. Тэр Бхагавад Гита, Коран, тэр бүү хэл, Библийг мэддэг. Түүнд багш байсан. Тэр тийм их зүйлийг таньж мэдсэн. Тийм их зүйлийг мэддэг гэдгийг сонсоод би түүнээс нэг удаа асуусан юм. Та яагаад энд Энэтхэгт анд нөхдийн хүрээллийн үйл ажиллагаанд ийм их идэвхтэй оролцдог юм бэ? Та бол Кораныг мэднэ. Та Библийг мэддэг. Та Бхагавад Гитаг мэддэг. Та Гималайд их ойрхон. Танай энд их олон мастерууд болон гуру нар байдаг. Яагаад Бруно Грönинг гэж? Харин тэр мэдээж үүнд учир шалтгаан бий гэж хариулсан. Энд Бруно Грөнингтэй бүх зүйл хаа нэгтэйгээс илүү хурдан болдог юм. Тэр хэдэн жилийн өмнө хараагүй болсон нь сонирхолтой. Тэр өөрийн эд үедээ инженер байсан ба удалгүй хараагүй болсон. Ингээд мэдээж өөрийн бүх мэдлэгийг ашиглан тэр хараагаа эргүүлэн олох арга хайсан. Тэр уламжлалт анагаахыг туршиж үзсэн. Бусад олон аргуудыг хэрэглэсэн. Бүх замыг туулсан. Гэвч үр дүн нь адилхан байсан. Тэр хардаггүй хэвээр байсан. Харин дараа нь Бруно Грönингийн анд нөхдийн хүрээллийг олсон. Ингээд тэр одоо бүлгийн ахлагч. Тэр өөрийн андуудыг хардаг. Тэр уншиж чаддаг. Тэр аз жаргалтай сэтгэл хангалуун байгаа. Үүнийг анхааралтай сонсоод би мэдээж түүнийг ойлгосон юм. Хандив болон сайн дурын үйл ажиллагаа. Bruno Gröning hat damals gesagt, Бруно Грönинг тэр үед хэлж байсан. Би эрүүл мэндийг зардаггүй. Өнөөдөр Бруно Грönингийн анд нөхдийн хүрээлэл энэ урайг удирдлага болон дэлхий даяар үйл ажиллагаагаа үргэлжлүүлж байна. Анд нөхдийн хүрээлэлд болж байгаа бүхэн үндсэндээ үнэ төлбөргүй. Бүх зардлууд, байрны түрээс, сургалтын захидлууд, DVD гэх мэт бусад зүйлсд зөвхөн сайн дурын хандиваар хийгддэг. Бүлгийн уулзалтын төгсгөлд хүмүүс хайрцагт сайн дураараа хандив өргөдөг. Бас хандив хийхгүй ч байж болдог. Хүн бүр өөрийнхөө сонголтоор чөлөөтэй. Хүн бүр зөвхөн өөрийн сайн дураар энд ажилладаг гэдгийг бас хэлэх хэрэгтэй юм. Өөрөөр хэлбэл хэн ч энд ажилласныхаа төлөө мөнгө авдаггүй. Тусламж, эдгэрэл хүлээн авсан андууд зүгээр талархлын үүднээс анд нөхдийн хүрээлэл өсөн дэвжиж дэлхийд даяар түгэн тархахын төлөө тусалдаг юм. Мөн энэ анд нөхдүүдэд энд туслах ийм хэрэгцээ байгаа юм. Яаж би Бруно Грönингийн анд болох вэ? Тийм ээ. Ийм асуулт энэ бүхний талаар сонссны дараа хүн бүрт үүсдэг. Яаж би анд болох вэ? Уг нь бол энэ маш энгийн. Ja, die Frage stellt sich immer wieder, wenn man das alles jetzt 30 гаруй gehört хэл дээр вэб сайт холбоо барих маягт hat. Wie бий. kann ich Freund werden? Хэрвээ та түүн дээр өөрийн хаягийг бичээд үлдээвэл танд ойрхон бүлгийн ахлагч тантай холбогдож таныг уулзалтад урина. Хэрвээ та холбоо тогтоох энэ маягтыг бөглөвөл энэ гариг дээр хаана байгаагаас үл шалтгаалан Гренландд, Австралид эсвэл Бээжинд байна уу? Таныг урина. Та энэ зам мөрт тусламж эдгэрэл хэрхэн хүлээн авч чадах талаарх мэдээллийг хүлээн авна. Таныг урина. Та энэ зам мөрт тусламж эдгэрэл хэрхэн хүлээн авч чадах талаарх мэдээллийг хүлээн авна. Dort werden Sie eingeladen. Хэрвээ та хүсвэл тогтмол бүлгийн уулзалтад очиж болно. Ингэснээр та Бруно Грёнингийн анд болох Und wenn Sie dann wollen, können Sie auch regelmäßig kommen und damit sind Sie ein Bruno Gröning Freund. Ohne Unterschrift. Итэг бас үнэмш Бурханы хүч туслана, эдгэнэ.